Гэдсний өргөслөөр үргэлж суулгадаг улсад яна долоон мөхлөг цагаан хүүжавгийн нясалж хөмхлөөд аяганд хийчихэнд дөөр нь яна нэг хавлага шартаас нэг хавлага бурам хийгээд яна нэг аяг усан дотор хийгээд буслагна. Тэгсний сүлээр яна өрлөө болгон үлнээр уuna. Тэгвэл яна үргэлж суулгадаг улсуудаас их тус болдог. Мэнгисэн тосонд яна дахиан өндгийг хуурч идвэл ходоодны шархлагыг засах үйлдэлтэй. Будаа идсээр яна гэдэс дүүрж цөдийдэг улсад яна цагаан хүүжавгийг нясалж хөмхлөөд нэг жоохон бүс уудан дотор хийгээд амсрын уйчна. Тэгснээс үлээр яна хүйсний нүхэн дээрээ тавиад дөөр нь яна халуун жинг тавиад өгнө. Тэгвэл одоо халуун жинг нь бол миний дөөр хуваацсан шигээр яна улаан хийзэг халаагаад дөөр нь халуун жинг тавьсан ч болно. Эсвэл одоо ондоо нэг одоо халуун юмар яна жинг тавьж өгсөн ч болно. Тэгсээр яна будаа идсээр одоо гэдэс дүүрээд цөдийгээд идэг улсуудад их тус болдог. Ходоодны халуунаас болоод яна амнаас яда цусны үнэр гарвалжтай гагийн бурамтыг буслгаагаад өдөр болгон яна үлнээр уuna. Тэгвэл яна тус болно.